зүйлийг бас анхаарах хэрэгтэй болов гэж боддоо маа. Элч тус цолгоноор бол тодорхой асуудлыг хилцэхээр бид нар ингээд хөвлөжсэн байдаг учраас яг тодорхой нөгөө төсвийн тодтол засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөөр батлах юм хэмжээний л оо хүрээнд ажиллах байсан баг. Гэтэл ингээд дундуур нь шүүхэн тухай асуудал ороод ирж байгаа юм. Тэгээ би зарим гишүүд хэлээд байгаа та бас санал өгөө. Энэ шүүх эрүүгийн хувьд энэ төр оролдох бол бас хүний хувь заяатай шууд холбоотой байгаа учраас бид нар бол энд ингээд төрөвчсөн байдлаар ингэж хэлчих бол би боломжгүй гэж үзэж байгаа. Тийм учраас би хуулийн төслийг бол одоо энэ удаа бол хойшлуулад номын чуулганаар ажлын хэсэг мэс гаргаад ер нь нэлээд судалгаатай дүгнэлт ингэж ярих хэрэгтэй гэж. Би зүгээр өргөсөн байдлыг ингээд тарахаар хуульжийн сайд бол 8 сарын 25-нд өргөцсөн байгаа юм. Тэгээд засгийн газраас бас 8 сарын 25 гэдэг ингээд явцсан байна. Зүгээр өргөсөн байсан бол татаж авах хэрэгч бол бас байгаа. Хэрвээ одоо буруу гэж үзэх юм бол тэр энэс бол одоо болчих юм бол байхгүй. Тэгээ энийг одоо зөв гэж үзэл ингэж буруу гэж үзэж байгаа бол одоо бүрөөх нь байгаа шүү дээ. Энийг татаж авах. Тэм учраас би зүгээр эргэлзээ байна. Энэ гişүүдэд хэлээд байгаа шиг. Ер нь ингээд оо танхим хооронд нь ингээд төрөвчлсэн байдлаар шүүхтлийг шилжүүлээд ингээд шийдснээс болж оо буруу үр дүгээр гарах. Тэгээ хүний хувь заяанд оо сөргөө нөлөөлөх юм нөхцөл байдал үүсэж болчихгүй учраас бол энэ хуулийн төслийг бол намрын чуулганаар ажлын шиг гаргаад ер нь нэлээд тогтоо судалгаатай бас тэгээ ер нь хилцүүл хийгээд ингээд шийдэж явахгүй бол эрүү шүүхийн асуудал бол иргэн хүний хувь заяатай шууд холбоотой асуудал. Тэр би энэ хуулийн төслийг бол хойшлуулах саналтай.